Тэр явдаг л ах та. Өө, охин хоёроо яах гал юм? За, яах гээд байгаа? За, бид хоёр харин даалгавраа авд юм уу? Даалгаврыг чинь танай охин чинь хийж байгаа штэ аваад. Үгүй багшаа. Яг бүрэн бүх нэг жилийн даалгавар өгсөн юм уу? Тэгээ бүр нэг жилийн даалгавар өгчөөд байгаа штэ, би юу яриад байгаа? Оо. Манай охин тэгээ хийгээд суугаад байсан юм байна л даа. За. За, баярлалаа багшаа. За. Ээж. Яг миний охин. Өнөөдөр нээрээ багш жилийнхаа өчигдөр нээрээ жилийнхаа даалгаврыг өгсөн гээ би ингэж суугаад байсан юм уу? Аа, энэ охин юу ч юм бүтэж шээ за. Чөлөө авч явах чинь. Аа, тийм үү? Тийм, миний охин эндээ сар байх юм дээ. Ээж нээрээ ажил хийж байгаа мөнгө олдог юм. Би энд сар ах юм уу? Тийм. Вэ ээжтэйгээ хамт. Аа, энэ Монголд уу? Тийм. Нэг сарын тийм үү, ээж нь тий ажилд орох гэдэг мөнгө байгаа юм штэ, мөнгө дутаад байна. Чиний л мөнгө гарчаа. Одоо өөрийнхөө мөнгийг ол. Уг нь бол чиний мөнгийг олсон заа миний охин. Аа. Гэтэ яг ээжийнхээ мөнгө бараг сар хугацаа бараг ажиллана шүү. Ээж нь ажлаасаа гардаг юм уу? Сая хэдэн зуу авчих юм чинь. Зөө. Сая хэдэн зуу аваад тэгээд миний охин миний охин ядарсан юм байна дээ. Миний охин. Орон дээр гараа унт, миний охин одоо унтаа. Тэр хичээлийн хийгээд дууссан юм. Гадаад зочиж байгаа жоохон хий заяа. Наа ээж ээж. За, миний охин орон дээр гараад унт. Унт. За. Миний охин 12 дугаар анги дээ. Тийм штэ. Оо, ийм хурдан том болгочихсон. Миний охин ямар мэргэжлээр сурна гэж бодож байна? Би юу, би том компани захирал болно гэж боддог. Миний охин тэгвэл сайн хөдөлмөрлөдөг юм чинь компани захирал болж штэ. Ээж чамайг юугаар ч зуцаахгүй амьдрал заяа. За. Хоёулаа одоо 12 дугаар ангиа төгсгөчөөд гадаад руу явж энэ тэр за.